Төв аймгийн Сэргэлэн сумын харьяат улсын алдар туяач Очрын марын хээр азраг, Төв аймгийн Баян жаргалан сумын уяач Залуугийн даваанрангийн мөнх төрийн мөнгөн магнаа хүрэн халдсан азрагны төлийн төл. 1979 оны ардын хувьсгалын 58 жилийн ой үндэсний хоёр нааданд дааганда аман хүзүүн дурдалж, 1986 онд 9 настай азраг ардын хувьсгалын 65 жилийн ойгоор ажлын хөрний ард орж аман хүзүүн дурдалсан. 1987 онд ардын хувьсгалын 66 жилийн ойгоор 10 настай азраг айргийн 3, 1989 онд ардын хувьсгалын 68 жилийн ойгоор 12 настай азраг айргийн 5, 1990 онд ардын хувьсгалын 69 жилийн ойгоор 13 настай азраг 4 магнаа турталж, 1991 онд ардын хувьсгалын 70 жилийн ойгоор 8 турдлаад, 1992 онд 15 настай азраг ардын хувьсгалын 71 жилийн ойд 100 модын Эренцэн дөржийн хар азрагны ард орж аман хүзүү. 1994 онд ардын хувьсгалын 73 жилийн ойгоор 17 настай